Thundr-ын "Гэгэн" гэдэг дуун дээр short review хийцгээе. Production-ийнхаа хувьд бол нэлээд cinematic, том бөмбөртэй, зай ихтэй mix-тэй. Тэгээ анх сонсоход ийм сүртэй, том дууг ийм өргөн санагдуулсан ч оргил хэсэг дээрээ яг хангалттай хүчгүй байснаас болоод нэг тийм дутуу тавьсан мэдрэмж авлаа. Тэгээ тэндээсээ дахилт руугаа буцаад орж байгаа хэсэг дээрээ за okay, энэ дээрээ задрах болов гэж найдсан чи тийм зүйл болсонгүй. Гэтэ яг магадгүй энэ нь дүрстэйгээ уйсан шийдэл байхыг бол үгүйсэхгүй л дээ. За, тэгээ lyric буюу үгийн хувьд бол ерөнхийдөө үндэсний хэв маяг, монгол хүний гүн гүнзгий мэдрэмж болон залуу хүний бизнес хоёрыг холбосон сонирхолтой санагдсан. Гэхдээ харамсалтай нь нэг тийм memorable punchline нэг нэгийг ч олж сонссонгүй. За, яг memorable punchline гэдэг дээр би жишээ авах юм бол одоо за Rocket Bay-ийн "Домгийн настай чанарыг таньсангүй" гэдэг мөр ч юм уу. Тэгэхээр иймэрхүү юм хүсээд байлаа. Тэгээд яг нэг тийм байсан гүү байс байх боломжтой байсан мөрүүд нь хэтэрхий бас энгийн safe flow-тэй байсан учраас анхаарал татсангүй гэж бодож байна. Тэгээд өөр бол ерөнхийдөө дууны санаа нэлээд том. Клипний гүйцэтгэл мүцэтгэлтэй бол юу ч ярихгүй, тэр бол үнэхээр гайхамшигтай байсан. Яг цэвэр дууныхаа талаас бол яг нэг гүйцэтгэл хийцэн хэтэрхий жоохон болгоомжтой хандсан юм болов уу гэж бодлоо. Тийм. Ерөнхийдөө бол энэ дуу бол муу дуу бол биш. Гэхдээ playlist нь лав багтахгүй. Thank you. Тэгээд short review-тэй хамт байсан баярлалаа. Удахгүй guys. Bye.